энэ хурлыг одоо нээж үг хэлнэ үү гэж амнасны хийдийн Хансар лам амгалан таныг урьж байна. За энд мөрлөө ирсэн эрхэм лам хоорог эрдэмтэд эдмийн хилгээний ажилтан болон ламбугаан одоо хамаатан садан бүгд одоо сайн сайхныг хүсье өрөөё. Өнөөдөр амгалан айлтгая. За тэгээд Монголын бурхан шишин болол дэлгэрж ирсэн түүхийг одоо та бүгд тодорхой сайн мэдж байгаа. Гэхдээ яг наран мэд дэлгэрж ирсэн шашин маань 1930-аад оноос эхлэж 38 он гэж цөөрсөн. Гэхдээ 1944 онд мөрөлийн дугам нэртэй нээсэн. Тэр нээхэд одоо толгойж оролцсон хүн бол одоо өнөөдрийн хамблам Эрдэнэл хамбын гэж түүхэнд хүчээстэй байдаг. Тэр ламбаан түүх намтрыг би сонсож дуулж байсан болохоос яг биеэр үзсэнгүй. Тэр ламбаатай хамт ажиллаж амьдарч байсан миний хоёр багш бий. Энд одоо зарим нь шавнарын сууж байх шиг манай өндөр багш гэж Донжээланаас нэмээд Амьдан Сүрэнга цорж багш Донжээланаас нэмээд Яндынс гэж хоёр лам бол энэ ламтай хамтарч ажиллаж байсан байдаг юм аа. Тэгвэл бол энэ ламбаа ч гэсэн тухайн үед төр улсынхаа хүндэтгэж улс орныхон одоо хууль төрмийг баримталж тэгээ бас шинжлэх ухааныхантай хамтарч ажиллаж ингээд хурлман гаргаж гандан хийдэ. Ер нь бол тухайн үед одоо бэлэн байна. Чөжин ламын сүмд хурлаа гаргачих гэсэн ламбаа айлдад хэрвээ нэгэнд гаргах юм бол та нар надад гандан хийдийг өгчих. Тэнд л гаргая гэдэг ингээд одоо тэр үед эхлээд бэрхшээлтэй байсан гэж одоо багш айлдж байсан. Тэгээд тэрнээс мятрахгүйгээр одоо энийг одоо сайхан янзлаад тэгээд очир дөрөн залаад ингээд одоо сайхан хорлоо хураад өдийг хүртэл Монголын шишнийг мандахад одоо эргэн сэргэн мандахад их суурийн тавьсан ачтай буюу юм аа. Гэхдээ бол хүмүүс бол өөрийн дотроо янз янзаар дүгнэж байдаг байх. Тэр үеийн цаг үеийн байдал тийм байсан байна. Ингээд бол одоо номын гэрээ байгуулж тэгээ цаашаа ингээ үргэлжилсээр байгаа. Тэр нь одоо ном нийллэг болоод згсээр байгаа 1970 онд одоо шашныг сургуул тэгээ олон улсын буддистийн байгууллага байгуулагдаа. Тэгээд 1990 онд шашинтай залгасан ийм сайхан суурийг тавьж өгсөн одоо энэ хамбаламын хай болон ах トゥ ус хамтран ажиллаж байсан хойшийн одоо шашныхаа ажлыг чин сэтгэлээр хийж байгаа бүх хурмнартаа би баярлж одгийг бас айлтгая. Ингээд одоо энэ сайхан эрдэм шинжилгээний хурлыг тал үрээс нь авч хэлцэж одоо үнэн түүхт байдлыг гаргаж байгаа өнөөдрийн одоо шинжилгээний эзэмшилгээний хорыг зохион байгуулж байгаа манай гандан дэглэн хэд эрдэм соёлын хүрээлэн түүний одоо ах トゥ амрах сатын шинжилгээ ухааных нь бүгд баяртай байна. Тэгээд одоо түүхээрээ байдаг учраас сайхан чин шударгаар сайхан айлцгаад эрдэн мэрэгд одоо хэлцлэгээ сайхан явуулаарай гэдэг хүсээ өрөөд одоо урт удаанаас хойштын одоо хамбанарын одоо үеийн хийжсэн өөр хөрөөлт нь улам тодорхой байх, улам ажил хийжсэн чинь бүгдээрээ сайхан их орон Монгол дэлхийн шашин сайн байх, инг тайван байхын төлөө л ажиллаа явуулж исэн ийм сайхан ажил үргэлжлэж байгаад би хойсоо их баяртай байна. Та бүхэнд сайн сайхныг болж одоо эрдэм шинжилгээний хурал нэгдсэнийг мэдэгдэе. За Хансар баярлалаа. За тэгээд өнөөдрийн эрдэм шинжилгээний хурал бол үдээс өмнө үдээс хойш гэсэн юм хоёр хэсгийн хуралдаан байгаа. За үдээс өмнө хуралдаан дээр бол 5 хэлтгэл тавигданаа. За үүнд Эрдэнэл хамбламын бүрхэн багшийн Нирван дур зүйлсний хүн зориулсан илтгэлийн тухай. За сонин баяр Дугын ухааны доктор профессор Авч Андерсны хийдийн эрдэм соёлын хүрээлэнгийн захирал. За мөрөглийн дугуйн нийслэлийг мушгүй гонжид Дугын ухааны доктор профессор Монгол улсын их сургууль. За Эрдэнэл хамт толгойлох зарим мэдээлүүд. Жолон Дугын шинжлэх ухааны доктор профессор шинжлэх ухааны түүх археологийн хүрээлэнгийн захирал. За Монгол сам майдрын тайм хийгээд Эрдэнэл хам Отгонбаатар шинжлэх ухааны хэлцээний хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан.
За их хүрээний хам номон хаан Эрдэнэ Шанзат ба нарын нэгэн судалгаан. За энэ амгалан ганцны эрдэм соёлын хүрээлэнгийн нарийн бичиг за ийм 5 илтгэл байна. За энэ илтгэлийн дараа хэлэлцүүлэг байгаа. Хэлэлцүүлэг бол 20 минутын хугацаатай. За энэ манай авын авгах Банчин Гавс гэдэг хүн ижийнх нь ах Жээж Лавгай уу Жигчдорж гэдэг хүн хоёр гарахт нь угааж исэн юм л. Угаагаад эрдэмтдээ хүн болох нь ном зам үзүүлэх гэдэг Жээж Лавнанд тэгжсэн. Жээж Лавн нь өөр дээр авчих ном үзүүлээд 7 нас үргээд би энэ хөлтөй чинь өчөхгүй юм а чи нэг миний чихтүүлийн хэл нэвтрэхээ байлаа. Хоёрт нас гүйцэхээ байлаа. Чи жаахан сургаад 9 нас үргээд чойрын дамжаараад болчоорой гэж тэр Банчин Гавцтай өгч ийсэн гэсэн тийм өгчүүл ярьд. Тэгэл тэрнээс хойшхойг бол нэг яадгүй зүгээр нэг 50 60-аад оны үед нэг тийм ганга мөдний илс ус гэж нэг юм яваад ирсэн гэн тийм ацарсан өгч явуулж гэл биднээс амсуулдаг нэг тиймэрхүү юм мэдэх юм да. Тэгээд тэр Жээж Лавн гэдэг нь тэр ном заажгаад Банчин Гавцгаар удаа өгтөө би хэл нэвтрэхээ байлаа наад хүнтэй чинь их төлийн хүн биш юм л. Тэгэхээр чи наад хүнээ жаахан сургаал дараатай хүрээнд л хүргэж өгдөө гэж тэр хүнд нөхч ийсэн. Тэгээд тэр Жээж Лавн гэдэг нь болохоор мах иддэггүй цагаан хоол иддэг лам байсан юм л. Тэр миний барьдаг мис энийг өгдөө гэж тэр махан төргөдгөө хутга гэж нэг тийм гуйлын тоногтой хос хутга өгч ийсэн гэж ярьдیں۔ Өгөө тэр Банчин Гавцгаад нөхч явуулж ийсэн. Тэр нэг тийм шор болцсон тийм одоо болтол надад яваалаа гэдэг юм надад байгаа л. Махан төргөдгөө л отог гэж нэртэй. Тэгээд тэр Бургасын ингээд одоо биелдэ их уулын нутагт тэр Бургасын тэр их хүүш гэдгийн доотол хаврын бууц гэдэгтэл төрсөн хүү юм шиг байгаа. Тэгээд яг тэрийг бол мэддэг хүн байдаг юм. Тэгэхээр Сингл 6 гэдэг нэг өвгөн их ирж очдог, мэрсэр ирж очдог байсан шиг байна. Тэгэхээр тэр Сингл 6-ыг нэг орж ирэхдээ энийг нэг миний гарсан газар тэр их хүүшийн доод үзүүрт тэр хаврын бууцсан дээр очиж цатчаараа гэдэг 3 жижигхэн чулуу нэг тийм жаахан илэс өгч явуулж исэн гэж Сингл 6 ярьдаг байсан. Тэгэхээр нэг тийм мөрхөл юм арал тент төрсөн юм гэж л таамаг авдیں۔ За өнөөдрийн эрдэм жинжгээний уралд оролцсон ирсэн эрхэм лам хуургууд, эрдэмтэн мэрэгд, за их хамбын ах トゥ төрөл төрөсөд та бүхэнд өглөөний амгалан айлтган мэдчилж байна. Тэгэхээр энэ их хүмүүний Мендelsний 130 жилийн ойн арга хэмжээнд зориулж эрдэм шинжилгээний хурал зохион байгуулж байгаа Гандан-дагшлын хийд эрдэмтэн мэрэгд та бүхэнд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Энэ хамба өөрөө одоо эртнийхээр бол Сайнаян аймгийн Далай Чангоронгийн хоншуу, одоогийн Завхан аймгийн Ихуул сумын Хонгор сумын 5 дугаар агийн хүн юм байна. Тийм учраас би бас одоо миний нутгийн одоо төрсөн нутгийн маань энэ хамбын 130 жилийн ойн энэ арга хэмжээнд Мендelsний 130 жилийн ойн арга хэмжээнд оролцоход их баяртай байна. Тэгэхээр энэ Монголын шашин гэдэг бол өөрөө үнэхээр одоо агуу юм. Ерөн зүгээр одоо энэ математикийн шинжилгээ ухааны хүмүүс эрдэмтэн мэрэгд хэлсэн байдаг. Математик гэдэг бол хийс сэтгэлгээнд сургаж оюун ухааныг сахилгажуулдаг гэж Гаусс гэж эрдэмт. Тэгвэл шашингул би хүний гүн ухаанд сургаж хүний зам мөрийг одоо ариусгаж байдаг ийм одоо сайхан ариун үйл гэж ингэж ойлгодог. Энэ шашин номыг хүн одоо эрхэмлэн дээдлж явах юм бол хүний амьдралд, хүмүүний амьдралд алдаа гаргах магадлал бага. Хүн өөрөө бас энэ хүмүүн төрөлхтөнд сайн сайхан үйлийг бүтээж амьдрахын төлөө их зүйлийг хийж чадах ийм одоо төлөвшлийг бий болгодог гэдгээр шашин гэдэг бол өөрөө хүмүүний амьдралд усагаар мэт хэрэгтэй зүйл байсан юм байна гэдгийг одоо манайхан ойлгож байдаг баха. Түүхийн тодорхой нухчаанд 37 оноос хойш ер нь Монгол улсад шашныг хязгаарлах, шашныг байхгүй болгох гадна дотны нөлөөгөөр амаргүй цаг үеүүдийг Монголын одоо шашин өнгөрүүлсэн байдаг түүхийн хугацаанд. За энэ хугацаанд энэ шашныхаа бодлогыг зөв авчулдаг энэ олон 10 сүм хийдүүдийг нурааж хэмхэлж сүйтгэж байхад энэ бүхнийг авч үлдэхийн төлөө тэнцэж явсан олон одоо эрдэмтэн мэрэгд лам хуврагуудын дотор нэг нь бол яахан арга байхгүй энэ эрдэнэфэл хам юм а гэж одоо би ингэж бодож байна. Энэ хам банк сая одоо төрдсөн амгалан хам 1944 онд анх удаа Гандан-дагшлын хийдийг
одоо бас анхны дахин сэргээсний хамбаар ажиллаж 16 жилийн хугацаанд ажилласан байдаг. За энэ 16 жилийн хугацаанд ажиллахдаа бол үнэхээр амаргүй цаг үеүүдэд төр засагтайгаа хэл амаа ололцох, улмаар одоо гадаад дотод байгаа Эрдэмтэн мэргэд лам хуургуутай холбоо тогтоох, дэлгүү хутагтай хүртэл холбоо тогтоож цагтлаа харилцаа бичиж байсан гэж түүхийн ном сударт тэмдэглэсэн байдаг гэж Эрдэмтэн мэргэд ярьдаг. Тэгэхээр мэдээж энэ асуудлаар өнөөдөр энэ бас тодорхой мэдээллүүдийг өгөх баха гэж бодож байна. Тэгэхээр энэ хүнийг бол нэг талаас нь одоо шашны зүтгэлтэн гэхээсээ илүүтэй бас мөн төрийн зүтгэлтэн хүн юм аа. Ер нь бол манай одоо эртний энэ томоохон лам хуургууд бол шашны зүтгэлтэн за мөн одоо Монгол төрийн зүтгэлтнүүд байсан гэдэг нь төгс судрууд олон зүйлээр нотлогддог. Өөрөөр хэлэх юм бол тэр үед одоо ажиллаж амьдарч байсан үйл ажиллагаагаа явуулсан томоохон хам худагт хуйлгаад бол Монголын тусгаар тогтнол, Монголын шашин төрийн төлөө, Монголын ард түмний төлөө гэсэн чин сэтгэлээр ажиллаж явсан ийм одоо зүйлүүд түүхийн судар бичгүүдээр одоо цагт ингэж нотлогдож харагддаг. Тийм учраас аливаа түүх гэдэг имийг одоо түүхээрээ байх энэ үнийг одоо хойч үедээ үнэн зөвээр нь үлдээх гэдэг бол өнөө цагийн бидний эрхэм үүргээ гэж би одоо хувьдаа бодож байна. Тийм учраас өнөөдрийн энэ эрдэм шинжилгээний баг хурал бол Эрдэнэбэл Хамбаламын одоо амьдрал түүх энэ юмыг Монголын ард түмэнд үнэн мөнөөр нь үлдээх энэ хүний одоо энэ шашин гандан дэгшлийн хийдэ авч үлдэх Монгол улсад 300 гаруй сүм хийдийг нураа чимгэлж байхад энэ одоо өнөөдрийн бидний хурал хийж байгаа энэ одоо хэсэг болох төв гандан дэгшлийн хийдийг энэ чигээр нь авч үлдэх төр засагтай зүү холбох төр засгийн одоо бодлого шийдвэрийг зүү энэ шашинтай зүү хослуулах гэд олон зүйлдер асар их ухаан гаргаж ажиллаж байсан энэ бүхэн нь бол өнөөдөр үнэн мөнөөрөө үлднэ гэдэгт одоо би итгэлтэй байна. Ингээд энэ туран цугларсан та бүхэнд өнөөдрийн эрдэм шинжилгээний баг хуралд амжилт хүсье. Баярлалаа. Гандан дэгшлийн хийдийн 44 онд анх сэргээхэд хамбламаар наажсэн Эрдэнэ хөл гавжийн сүдэргээсний 130 жилийн ойг гандан хийдийн эрдэм соёлын хүрээлэнтэй түүний одоо ах дүүс төрөл төрөксөд хамтарч эрдэм шинжилгээний баг хурал хийж байна. Эрдэм шинжилгээний баг хурал бол маш сайхан болж байна. Өнөөдөр манай гандангийн хийдийн мөн дүүнчлэн одоо Улаанбаатар хотод байгаа томоохон хийдүүдийн удирдлагууд бүгд оролцлоо энэ хуралд. За мөн дүүнчлэн манай энэ хуралд түүхийн хүрээлэн, философийн хүрээлэн, Монгол Улсын их сургууль, багшийн дэд гэх мэтлийн манай одоо оюуны потенциал ихтэй шинжлэх ухаан ихтэй сургуулиудын одоо эрдэмтэд доктор профессорууд орж өгөө хэллээ. Тэгээ эндээс юу ажиглаж ийм гэхээр энэ Эрдэнэ хөлөг гамшигддаг хүн бол зөвхөн шашинд төдийгүй мөн одоо Монголын соёл, Монголын ёс заншил, Монголын тусгаар тогтнол, Монголын одоо цаашлуул гадаад харилцаа хөгжүүлэхэд үнэтэй хөвнөмөрөөсөн хүн юм байна гэдг нь харагдаж байна. За анхны хурлыг хийх санаа яатарсан гэхээр одоо энэ 4-5 жилийн өмнө манай нутгийн эрдэмтэн миний бидний одоо өөх түүхийг өчээд ийм хүн байдгийн байна гэж мэдж лавтай сайн мэдж аваад тэгээ энэ одоо энэ хүнийг одоо бас хийсэн бүтээсэн зүйлийг ямар ч гэсэн нэг одоо Монголын түүхэнд үлдээх зүйтэй юм байна гэсэн зорилго тавиад тэр зорилго маань өнөөдөр биелж байна. Тэгээ одоо ингэ харж байхад бол ер нь маш энэ эрдэм шинжилгээний хурлын материалаар одоо сайхан ном хийчих, сайхан баримтат кино хийчих бүрэн хэмжээний материал гарч ийн гэж ойлгож байна. За түүнчлэн одоо Оросын холбооны улс хуучин зөвлөлт толгой тусгаж байсан тэрний архиваас юмнууд ирсэн байна. За мөн түүнчлэн одоо энэ Монголын одоо төдийгүй ер нь бурхан шашин үүсч өгдсөн түүхийг сайхан түүхчилж түүхийн тодорхой баримтаас улбаалж бичсэн сайхан орос ном бидний олдлоо энийг орчуулах гэж байна. Гэх мэтлэнгээр одоо энэ хүний хийсэн бүтээсэн иймнүүд бол одоо хангалттай ном болох болж байна. Бидний өөр нэг бахархаж байгаа юм бол энэ хүн 44 онд одоо хийдээ сэргээхдээ тэнд бол одоос адууны ханиа шиг болчихсон.
Орос цэргүүд одоо тэнд морио оруулдаг адуугаа хашдаг ийм болгочихсон байсан юм байна. Бүх одоо бурхнуудын одоо хойшны хорны дайны хэрэгцээнд гуйлан бурхнуудыг аваа явчихсан. За ганц даавн бурхан үлдсэн гэж ярьдаг. Ийм л юмыг одоо энэ хүн одоо анх сэргээгээд өнөөдөр монголчууд одоо дахин шүтдэг энэ төвийг ингэ сайхан байгуулж үлдсэн. Энд байгаа гол шүтээнүүдийг гачаад очин алдчихгүй. Иймийг энд авшуулдаж монголчууд бидэнд ингээ авшуулдээсэнд бид нар нэг их баяртай байна. Гэхдээ бид нар бол одоо яг хөөхтөр энэ үнийхээ одоо алдар нэрийг одоо алдаршуулах, энэ үнээрээ бахархах энэ юмыг хиймээр байна. Хоёрдугаарт одоо ер нь манай монголчууд бол шашныг яг хөөхтөр 18 дугаар зууны үед л одоо нөгөө кино дээр согтооч кино дээр үүсдэг шиг манжийн даралтай хамт орж ирсэн улс төрийн арга хэмжээ гэдэг байсан бол энэ маань бол одоо өөрөө монголчуудын түүхэн соёл байж 1200 оноос өмнө энэ монголчууд одоо энэ тодорхой соёлтой, шашинтай байж гэдгийг бас улс уурыг тавьж эрдэм шинжилгээний бүтээл одоо ном судар одоо бишиж үлдээжээ. Ингээд энэ эрдэм шинжилгээний одоо хурал дэлтгэл тавьсан, энд одоо идэвхтэй оролцсон лам хууруудаа туйлыг баярлалаа. Бидний ихтгэл сонирмой багш вийкинг гэсэн энэ бас ихтгэл огнон болгож авах бол яваа гэж хэлсэн байна. Энэс тэдний хамгийн гол зөвхөн одоо минутын тус бичлэг байгаа. Дарийг тав сонирхолтой. За энэ зүйлийг зөвхөн ашиглахаар харагдана. Энэ зөвхөн улсын аян наадмын нэгэн гандын хийхээс мөнгөн аян хэрэглээс илүүтэй явуулсан гадаадын зочдод энэ бид хам суулгахаа дараахан одоо хэд хэдэн том арга хэмжээнд оролцсон байдаг. Эндээс одоо энэ бичлэгтэй нэлээд үлдсэн байна. За энэ улсын баяр наадмын замдрын ингэж өсөж байгаа шанан маргаатайгаа баяр наадмын за дараа нь 1926 онд гамдын бичсэн хийхээр бурхан багшийн 2500 жилийн аяг тэмдэглэсэн. Энэ арга хэмжээний одоо арга хэмжээгээр эдгээр хамтнаа хэдэн онцгийн болоод манай ургуулсан уулзсан одоо яриа хийж байгаа бичлэг байна. Тэгээд бүгдээ манай гамдын хийх ахих чадвар гэж байгаа бичлэг байгаа. Эндээс авсан байна. Шинжлэх зэрэгсэн манай эртнийсэн эртний зов мөн 18 дугаар зууны үед байгуулагдсан бол Монголын бүдгийн шашны хангалтсан гандын гээд юм байдаг. Монголын шашны захиргааны тэргүүлэгчдийн урд болж бүдгийн 2500 жилийн Монголын олон сүсгний тэргүүлэгчдийг олон улсын их хурлыг улаанбаатар баян цагаан сумын адил байна. Энэ бүтээж гандын бичмийн гэдгийн зовчин дугуйн самбараар хийж байна. Энд шашны захиргаанаас Шагчааны 2500 жилийн өмнө гарсан тогтоогоо бүр дамгуулалтаар ажиллаж эдний самлыг авч байна. Үндэт таван фэтлэмра фэтлэр захиргааны тэргүүлэгчдийн тогтоосон хотын тогтоогыг таавсан камеруудаа гандын дэвшигэн хийх шашны профессораны тэргүүлэгчдийн хандаас тогтоох Torreenanden Skilumba was op de zon gezeten, waarvan ze meneer Heimen met houden woon die er halen met terug. Terwijl de zon van de tweede voetbal hebben jouw vraag. Ja. Энэ удаагийн шинжилгээний багварлалд бол цаамгийн их сумаас гаралтай эрдэнэ бол авж байгаа. Яг түүхэн замнал нь юу хийж явсан бэ гэдэг талаас доктор Золзойтой хамтарч сүүлийн 3 сар гарan улсын төв архив болон гадаад яамны архив бус олон архивуудыг ингээд ухаж яг өөрийнх нь бодит амьдарч ясан амьдралынхын замыг архивын баримтан дээр тулгуурлаж илтгэл тавьж оролцож байна. За энэ хүнтэй ямар холбоотой юм бэ гэхлээр
манай гэр бүлийн хүн Жорж Сүрэнгийн Төмөн жаргал гэж их улсумын харьяатан байгаа. Төмөн жаргалын маань их Балбар гэж үний аавынх нь төрсөн ихчээс гарсан хүн юм байна. 1887 онд одоо Цахны их улсын дээр хонгор одоогоор бол хонгор багт тухайгаар 5 дахь ах төрсөн хүн байна. Тэгээд энэ хүний бол гол одоо миний үзсэн харсан юмнаас аваад үзэхэд бол гол юм нь бол гадаад харилцаа талд Монгол улсынхаа тусгаар тогтнолд шашны оруулах хувь нэмэр оролцоо ер нь ямар байх юм бэ? Энэ талаас л нэлээд сайн гадаад харилцаа тал руугаа анхаарч ажиллаж байсан юм болов уу? 1900 дээр 20 гаруй оноос ахуулаад Орос руу яваагүй гэдэг нь бол яг баримтаар их сайн нотлогдохгүй байгаа. Хэдий ч гэсэн тэрнээс ахуулаад гадаад харилцаа тал руугаа нэлээ бас анхаарах юм байна. Гадаад харилцаанаасаа тулгуурлаж улс орны маань одоо тусгаар тогтнолтой холбогдлолтой шашинтай холбогдлолтой зүйлүүдийг бол авч үлдэх ёстой байна гэсэн ийм ухаантай хүн байжээ гэж харж байна. Манай их улсумын одоо олон эрдэмтэн мэрэгд лам нарын маань бас үргэлжил болж тухайн үед л лам нар маань Монгол улсын сэхэтнүүд л байсан. Энэ томоохон сэхэтний төлөөлөл болж ингэж гандан хийдийг маань 44 он байгуулад 16 жил удирдаад энэ удирдах явцдаа бол анх 3 ламтай байгуулж исэн гэж түүхэнд байна лээ. Тэгээд 60 онд бол уншлагын 300 гаруй ламтай болгоод ингээд дараагийнхаа хамлам төлөөлөж өгч байсан. Тэгэхээр энэ үнний бол түүхэн гавьяан бол энэ одоо өнөөдрийн бидний цаг үед авчирсан буддын шашны маань энэ заншил төөх соёлын хийд орон энэ имийг бол өнөөдрийн бидний энэ орчин үед яг байгаа бодит байдлаар нь авчрахад онцгой хувь нэмэр оруулсан Монгол улсад онцгой хувь нэмэр оруулсан юм хүн юм аа гэж би үнэлдэг гэж үзэж байгаа. Монгол улсын боловсролын сургуулийн багш доктор профессор Алтан Заяа доктор Эрдэнэ бил гавжийн тойрсон Монголын түүхийн бүтээлийн асуудал гэсэн ийм үдайлтгийг сануулна. Хамблам чин бишрэлт авд Эрдэнэ билийн тойрсон Монголын түүхийн бүтээлийн талаар жижигхэн илтгэл бэлтгэсэн байгаа. Монголын бурхны шашны эрдэмтэн лам нар их түүх түүний дотор Монгол оронд бурхан шашин дэлгэрсэн түүхийг судлан олон 10 ном бүтээлийг тойрсон байдаг үлээ. Тэдгээр мэрэгдийн нэг болох гандан дэгчлийн хийдийн хамблам чин бишрэлт гавж Эрдэнэ билийн Монголд бурхны шашин дэлгэрсэн тухай түүхийн тэмдэглэл хэмээх бүтээл нь Монголын түүх судлалд зохих байр суурьтай чухал ач холбогдолтой бүтээлүүдийн нэг юм аа. За энэхүү бүтээл нь орос хэлний орчуулсан хэлбэрээр бидний үед уламжлагдсан ирсэн. За энэ нь Оросын холбооны улсын шинжлэх ухааны академийн дорн дахин судлалын хүрээлэнгийн номын санд хадгалагдаж байна. За энэхүү бүтээлийг 2005 онд Оросын холбооны улсын эрдэмтэн Железняков, Цэндена нар Эрдэнэтэн лам нарын түүхийн бүтээлийн цомирлогт судалгааны өгүүлэл эрдэм шинжилгээний зүйл тайлбарын хамт хэрэгжүүлсэн байдаг. За энэ бүтээлийн судлагдсан байдлын тухай товчхон дурдах юм бол Эрдэнэтэн Железняков түүхийн талаарх Монгол үзэл бодол хэмээх өгүүлэлдээ Эрдэнэ бил ламын бүтээлд дотоод Азийн нүүдэлчдийн нийгмийн эдийн засгийн хөгжлийн түвшний асуудлыг өөрөөр ойлгох боломжийг олгосон зүйл байгааг цохон тэмдэглээд түүний үзэл хандлагын өрмөс талыг нарийвчлан шинжилж тодорхойлсон байдаг. Ялангуяа хүмүүгийн үеэс Манжчин улсын хүртэлх үеийн дотоод Азийн угсаатан улс төрийн түүхийг зохиц байдлаар авч үзэхдээ нүүдэлчдийн бас өөрчлөлт нийгмийн харилцааг тодруулсан нь эрдэнэ шин судлалд томоохон ололт хэмээн дүгнсэн юм аа. Өөрөөр хэлбэл энэхүү зохиолын гарч тэмдэглэсэн шашин дэлгэрсэн чухам ёсыг Монгол газар нутгийн газар зүйн байршлийнхын онцлогтой холбон үзсэн бөгөөд энэхүү үтэл гал дахилга, бурхны шашин, Христосын шашин, ислам шашин зэрэг олон шашны харилцан нөлөөллийн орчин дох
нүүдэлчдийн эзэнт улсын тэнгэр шүтлгийн онцлог нөлөөллөгч зохон дурдсан байдаг. Өнөөдөр ингээд чин бишрэлт Эрдэнэ Шанзуу гавж одоо Эрдэнэ хамбай маань 130 жилийн болж байна. За энэ хүн бол манай Завхан аймгийн их уул сумын хүн. За энэ хүний одоо бас эдэлж хэрэгжилж исэн зүйлүүд бол одоо манай Завхан аймгийн их уул сум нутаг усанд нь одоо нэлээд олон байдаг. За тэрний нэг нь бол одоо энэ Эрдэнэ гавжийн хамгийн сүүлд өмсөж ирсэн одоо энэ Минжин малгай байна. За энэ бол одоо ингээд битүү Минжин малгай хамгийн сүүлд одоо гавж маань өөд болоод эдэл хэрэглэл нь бол одоо нутаг усандаа очсон байдаг. За тэр үеэр хамгийн сүүлд одоо өмсөж ирсэн малгай гэж одоо очсон. Өө маань эдэл хэрэгэл дундаас нь одоо энэ малгайг нь сонгож авсан байдаг. Би тэгээд яагаад малгайг одоо сонгож авсан бэ? Өөр юм сонгож болоогүй мүү гэдэг асуудал одоохоос ярьж байхад өө маань хэлжсэн эрдэмтэй одоо ийм том хүний одоо эрчим хүч энерги нь бол одоо тэргүүндээ бас байдаг. За тийм учраас монголчууд бол мандах төрийн малгай гэж ярьдаг. Малгайг бол одоо бас төрийн эрдэнэд тооцдог. За энэ үднээс нь бол одоо бэлгшээж авсан гэж ярьсан байдаг. Тэгээд энэ малгай бол одоо бас ингээд цагаан сараар одоо хаяа бас өмсдөг ийм чухал малгай байгаамаа. Монголын бурхан шашны төв гандан шиглэгийн эдийн хам улам чин бишрэст гавж Эрдэнэ билэг гэдэг юм маань хойсноор Сайнаян аймаг одоогийн Завхан аймгийн их уул сумын уугуул хүн байгаа. Энэ хүний мэдлэлцээ 130 жилийн хойш зориулсан эрдэм шилгээний баг хурлыг бурхан шашны төв гандан зэгцлээд эрдэм соёлын хүрээлэн баян хайрхан тэрээд кампанит хамтран зохион байгуулж байгаа юм байна. Энэ эрдэм шилгээний хуралд илтгэл тавьж байгаа эрдэм судлаачдын тавьсан итгэл маш сонирхолтой байна. Ингээд энэ эрдэм шилгээнийг зохион байгуулсан нийт хүмүүстээ нутгийн олонний өмнөөс баяр таалснаа илэрхийлье.